Хүүгээ сайн явахад нь эл магтаад л, саар явахад нь дотроо зэмлээд л, муухай байхад нь сайхан гэж хэлээд л. Үгүй би ч ер нь сайн дурын баатар бол доо хөөрхий. Ээжээ! Ээж! Өө. Йоо, явж явж ирлээ. Ёо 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 ёо. Бүр ам цангаа сум ороод ирлээ ээжээ. Гадаа чи ёстой нохой гаслан халуун байна штэ ээжээ. Ямар аймаар халуун. Бараг нохой өөрөө гасалж чадахааргүй халуун байна. Яа бацаар байна. Ямар халуун байна ээжээ. Аль нэг цай идэх ёо. Хүйтэн биз дээ ээжээ. Хүйтэн хүйтэн. Нөгөө ээж, суман дээр шинэ кино ирсэн гэнэ. Чиний тоглосон кино ирсэн байна гэж сумынхан тэгээд хүүхдүүд. Ямар кино гэсэн чинь мичин гаригийн бослого гинүү. Би мичтэй тийм адилхан юм уу? Яадаг хар манднууд миний муу хүүг дооглож байгаа. Шоолж байгаа намайг ээж тийм биз дээ. Тэгж байна. Харин тэгж л байна. Би нөгөө Отгонтунгалыг харж байгаад ирлээ ээж. Нөгөө тийч нөө Ганзориг хот руу явахдаа сайн харж байгаарай гээд надад захидсан шүү дээ. Хэн нэг нь эргүүлээд аваа суучих үе чи сайн харж гэсэн. Одоо нөгөөдөх сайн нэг бүжгэнд яваад орлоо. Тэгээ одоо тэгэхээр нэг хүнд чи бас нэг цайны цаг байна үсттэй ээжээ. Тийм ээ. Цайнд оръё доо бас энэ чинь. Ивэ дээ миний хүү. Миний хүү ер нь сурагдуулахнаа энэ хот хүрээ явсан хүүхдүүд буцаж ирдэггүй бололтой. Ирнэ, ирнэ. Ганзориг надад хэлжээс нутгийн хүүхдүүд би энд ам өгсөн бол хэлсэнтэй хүрдэг байхгүй ээж. Цаадах чи ирнэ заяо. Ирнэ гээд харин ээж нөгөө Отгонтунгалын сая байхгүйд нь энэ алтан гэрэл эргүүлээд байгаа юм сумын нэ чи. За. Эргүүлээд байгаа байхгүй юу? Базараа миний хүү тэр алтан гэрлээс хол явдаг юм шиг. Ээ, алтан гэрлээс айн гэж байхгүй. Ээж гутга байна уу? Үгүй чи чинь хутгаар яах нь вэ? Мах идье. Йоо ёо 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 хүн айлгаа хайждаг нь яадаг хүүхэд вэ чинь? Алтан гэрлийг ярьж байснаа гэнэт хутга яриад унахаар ижин муу юм бодлоо. Мах идэх байхгүй юу гэж тийм муугаа. Ээж би ер нь жоохон сүртэй яриад байна үгүй юу? Тэгэхгүй яадаг юм бэ миний хүү? Харин манай сумынх намайг тэгдэг чи их сүртэй ярьдаг гэдэг. Би зүгээр би ярьж байгаа л юм шүү дээ тийм биз дээ ээж. Энэ чи ярьдаг л юм чи. Яаж намдуу яв? Ээж тэгтээ сүртэй чанга ярьдаг хүн чи заяа өөртөө итгэлтэй өвчин зовлонгүй ийм хүний чи өөртөө өр төлөөсгүй хүн чи чанга ярьдаг байхгүй юу? Өөртөө итгэлгүй өвчин зовлонтой сул дорой тийм хүмүүс чи намдуу яриад байдаг байхгүй юу? Тэгээ би ээж чанга ярьдаг байхгүй юу? Хамаагүй үстэй ээж. Ээ миний хүү тэгтээ жоохон аядуу ярьж. Арай л чанга яриад байна уу? Аядуу яар, аядуу. Харин бүгд тэгээд байгаа маа. Бас тэгээд байгаа. Одоо ээжээ. Өвөө миний хүү. Муу готовгой. Готовгой яагаа вэ? Өчигдөр гэртээ. Е манай батныхан. 80 насныхаа ойн баярыг хийсэн гэсэн. Үгүй чи чинь одоо ямар юмаа яриад байна вэ? Хүн 80 насны ойн баярыг хийж байхад ийм муухай гунигтай хэлээд байхдаа яа. Та чи өөрөө намайг намдуу яар гэв үстэй намдуу л ярьж. За тэр яг Цэцгээ эгч. Нөхөртэйгөө хэрэлдээд гэрээсээ олс авч гараад үхрийн сараандаа оронгуутлаа бяруугаа аймаар ороолгосон гэсэн. Үгүй одоо бас ямар юмаа яриад байна вэ? Нэг мó бяруу ороолсны төлөө ингэж яриад байхдаа яах вэ? Яаж ярих юм бэ? Ямар хэцүү юм бэ? Намдуу яригаар намдуу ярих юм чанга түл өөр өөр ярьдгаараа л ярья. Тэр яг баяраа ах зүрх нь хаагдаад бүр нам газар дээр үхсэн гэсэн. Э бурхан минь миний хүүгийн ярьж байгааг те нэрээ. Яаж ярих юм бэ? Тоглосон яаж ярих юм? Миний хүү юмны учрыг жоохон олоо. Ойлгохгүй юм. Ээжийн хүү нөгөө мө Дорж ахыгаа мэднэ. дээ. Дорж ахын чинь дунд хүү чамтай ойролцоо юм байх хөөрхий. Тэгсэн тэр мөө хүн хот орсон юм байх уу? Тий. Ивэ дээ ивэ. Тэгсэн хотод очингуутаа л ёстой нэрээ. Их сургууль тэнцсэн юм байх уу? Йоо ямар аймаар. Йоо яатсан бол гэж бодогдлоо шүү чи. Ямар аймаар ярьдаг юм бэ та чинь? Чи өөрөө ингэж яриад хүн айлгаад байгаа юм дээ. За ойлголоо ээж, ойлголоо. Нэг л юм ойлголоо. Хагацлыг л ээж гунигтай ярих юм байна шүү дээ. Үгүй яадаг юм бэ? Ээж тэр яг уу мó цэдэв ах юм. За. 3 настай охин. Яг базар байна. Өчигдөр дайхаа үргээгээд үснээсээ хагацсан гэсэн. Үгүй одоо бас ямар юмаа яриад унав даа чи чинь. Айлын хүүхэд дайхныхаа баярыг хийж байхад ямар үхэл хагацал болоо юу? Ээж тэр үс нь тасраад унаж эргэж нийлэхгүй үснээсээ хагацал биш юм уу? Ямар хагацал байдгийг чинь. Үгүй нэр хүн айлгаад идэгин. Яас хэцүү юм бэ? Та өөрөө намайг сургуулиас дэмий гаргасан шүү дээ. Юмны наад цаад учрыг олохгүй ингээд бүдлээ яваад байна шүү дээ. За ойлголоо ойлголоо. Ер нь ойлголоо. Миний хүү сайн байна, сайн байна. Ээж нь хүүдээ бас нэг хэд гурван юм хэлмээр байна. Юу юм? Миний хүү чинь одоо эрийн цээнд хүрлээ. Одоо хүн хартай эртхэн шиг суу. Тэгвэл мөө ээж нь санаа амар бурхны орондоо очоод нэг тайван шиг нэг анимаа. Юу ярьж юу гэсэн үг юм? Юу гэсэн үг? Би хүнтэй суугаа та бурхны оронд явна гэдэг чинь юу гэсэн үг юм? Тэгэхгүй яа. Юу ч муу ярьта бол ёстой тэрний оронд ээжтэйгээ байсан. Хайшин одоо ингээд би энд хурмаа ээжээд ээж нь тэнд нүдэ анжээдэг ирсэн ч очт нь аль руу нь орохоо мэдэхгүй зогсоо. Тэгээд чи айгүй муухай واخгүй чи ээж чи. Би яаж баярлж юм ээж нь нөгөө гэрт нүдэ анжээдэг. За больё ёстой больё. Ёстой тэрний оронд ээжтэй тэр байтугай ээж дорж ах ээж нь бурхан болсон шүү дээ. Тэгэхэд дараа жил нь эхнэр нь төрсөн. За тэгэхэд за ийм жоох юм өвөр дээрээ тавьсан. Ээж нь надад ирсэн, ээж нь надад ирсэн гэд онгироод хөөрөөд байгаа шүү дээ ээж. Ээж нь ийм жижигхэн болгочоод би бол чадахгүй. Больё. Тэгээ ийм жижигхэн одоо тэрнтэй тэгээд цагаан сараар золгож явах юм гинэ. За больё. Тэрний оронд муу ээжтэйгээ байсан хамаагүй дээр больё. Ивэ дээ мөхөрхөн ээжийнх нь сүнс нь буцаж ирсэн юм байлгүй. Ээж. За ээж. Ганзориг надад хотоос малгай явуулсан да цаадах чинь аа. Аюу ээж. Янзтай ээж. Аа хотоос явуулсан 100 цагт. За. Миний найз өмсөх гангараа ээж энэ хотод моодонд орсон юм шиг үү. Хойд тал нь байхгүй малгай ээж араа. Ард тал нь байхгүй. Хойд тал нь байхгүй. Хойд тал байхгүй ээж. Аюу ээжтэй өгдөө. Агаар ингээд хойгоороо сийгээ явдаг юм шиг байгаа. Хөөрхийдөө нуглаад хийсэн байх чинь ээж чинь. Өө би хойно урдаа зурагтай гэж ойлгоод байсан чинь. Ийм нугалцсан аа. Яана сумынханд хотод ийм малгай моодонд орсон гэж нөгөө чи малгайгаа ажиллаад эхэлсэн шүү дээ одоо. Одоо яана? Зодуулна одоо яана одоо. Одоо яана, яана. За ээж бурхны өмнө тавьчих үү За тэгээ ээж нь тавь. Цаадах чинь явуулсан надад. Ээж нэг юм асууя. Цэцгээч тэгээд ах юм. Эмэгтэй хүн чинь ээж бас нэг хүүхэд хүүхэд гаргахгүй ингээд удахаараа бас оройтч тийм үү? Тэгэхгүй яадаг юм бэ? Оройтно оройтно. Харин би бас оройтой л байгаа шүү. Харин тэгж л шүү. Цэцгээгч тэгж л энэ Отгон тунгалаг одоо энэ Ганзоригийг хүлээсээр байгаад оройтчих үү дээ гэл тэгээд илээ. Би надад нэг мэргэн санаа байна ээжээ. Мэргэн юу аах вэ дээ? Зүгээр хүний боддог л бодол. Ээж Ганзоригийг ирэхгүй ингээ удаад байвал би эртэл нь Отгон тунгалаг нэг гурван хүүхэдтэй болгож байж байгаа юм уу? Амар шүү дээ. Хүүхдүүдийг нь өсгөөл иргэд нь найздаа маа. Бэлэн амьдралаа маа. Цаг очиж байгаа байхгүй ээжээ. Хүүхд хүүхд өсөхгүй. Мал сүргэн өсчин, гэрээнд бэлтжин аа. Маа гэл өгч амар байхгүй юу? Үгүй ерөө энэний одоо ярьж байгааг бас ямар юмас сэдээд унуу чи чинь. Яаж тийм юм байж болдгийг юм чинь? Хоёр найз болохгүй юу? Болохгүй, болохгүй, болохгүй. Аа тэгвэл шөнөжин дэмий юм бодож нойргүй хонсон байж тээ. Шал дэмий юм бодож нойргүй хонж идэв чи зүгээр. За, ээж явлаа. За. Одоо аягүй нөгөө бүжиг мүжиг дуусаа цаадах чинь гараа яваад хүн амьтан эргүүлчих магадгүй. Ивэ миний ээж. Миний мохоо. Миний мó бурхан шиг ээж шүү дээ. Ээж нээрээ суман дээр ирэхдээ нэг багш лекц уншсан гинэ. Тэгсэн чинь тэр багш хэлсэн баг гэж байгаа яраа. Одоо бурхан гэдэг чинь зав танай гэрт байгаа ээж чинь чиний амьд бурхан шүү гэж хэлсэн. Ээ Базар баяр. Очоод хэлсэн байхгүй юу? Ээ Базар. Тэгэхээр та бол миний амьд бурхан ээж. Хүн заяа бурхан руугаа нуруугаа харуулж гаргадаггүй шүү дээ. Тэрнтэй адилхан би одоо хэзээ ч тань руу нуруугаа харуулахгүй дандаа ээж рүүгээ ингэж явна. Ингээд ингэж гараа сайхан ингээд морин дээрээ гараа сүүлийн өрөөд ухраа явчих ингээд. Ивэ дээ ивэ. Ивэ миний муу ээж. Ёстой намайг өсгөх гэж ааваас хойш нэр амьдралыг толгой дээр үүрэл намайг тээж төрүүлээд хөлд оруулаад хөөх хоол унд хийгээл орон шоронд би орчих гоо солиороод тэрний оронд би зүгээр үхсэн минь дээр ээжээ. Э тэнгэр минь ингэж амьд явснаас би үхсэн дээ. Йоо ямар аймар юм бэ ээжээ та ч. Яг шарил дээр ирсэн юм шиг ямар аймар юм бэ чи. За явлаа ээжээ. Чи өөрөө ингэж муухай тоглоод байгаа үсттэй. За хүүн явлаа миний ээж. За. За нуруугаа харуулахгүй ээж рүүгээ. Яна сум болтол ингэж явахаар толгой эрэх үү дээ. За явлаа ээжээ. За миний хүү болгоомжтой явдаг юм шүү. Би дээ. Суудлын тоо. Соёлын Оны оны онцлог ядарчлаа. Үгүй боёо хайцын. Оо за боё чи намайг энэ тэндээс тагнаад дурандаад байж байгаа хуу. Тийм байлгүй дээ. Ой огигч би нэг юм бодлоо. За. Та манай Ганзаахтай хуримаа ижих юм бол миний бэр эгч болно гэсэн үг те? Тийм штэ угаасаа. Оо тэр яах вэ? Би танаас юм асуух гээд. За. Та яагаад өдөр болгон сумын клубд очиод бүжиглээ зогсож байдаг болсон юм? Үгүй Ганзаах чи хот явсан штэ. Тэгээ хотод очиод бааранд орсон чи хотын ох баарны охидууд аймар гоё бүжиглээл. Тэгээ над дээр ирсэн чи би ямар нэг өлбис юм ингээ байж илтэй штэ. Тийм штэ. Тэгээ би бүжиг сураад байгаа байхгүй юу? Тэгээ би Ганзоогоо хотоос ирэхэд би шууд бүжгээр угтана гэж бодож байгаа. Бүжиглээл угтана. Хотод нэг бүжиг моодонд орж. Ямар? Тэгэхээр би тэрээс сурцсан. За. Хотоос ирж байгаа юм чи шууд тэр бүжгийг бүжиглээл Ганзоогоо угтана. Айгүй амархан юм билээ. Ингээ зогсож байгаа шууд дүн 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 хараа хараа наша ийм бүжиг моодонд орсон Наад чи гэхдээ гоё бүжиг биш. Тэг Ганзоогоо би ирэнгүүт шууд энэ бүжгээр угтаж аав. Оги хайчдаг юм бэ? Яасан бэ? Тэг клубээс явсан бол тэр хавьд хүмүүст хэлж болно шүү дээ. Алга болчих юм. Шороо морон дээр би явлаа гэж биччихэл би хүнээр уншуулж штэ тэр чи. За. Алга болчих юм. Санаа зовоогоод. Сайн уу ахаа? Ахаас чинь сураг байна уу? Харин байдаггүй. За наана өөжээ та хоёр. Оги! Тийм ба цаашаа. Сумын наа чи алтан гэрэл цаашаа. Санаа өөжээ наана өөжээ. За сайн уу Оги? Яа, Бүх юм бол сайхан дэвээд яваач. Чамд ямар хамаатай би Огитой уулзах. Уулзмааргүй байна. Чи хоошоо чи өө. Олдмооргүй байна. Яадаг томроод байгаа юм уу? Жижигэрч байна. Яа хоошоо байгаа шүү дээ. Олдмооргүй байна. Хүү чи бүр зодох нэ хөөе. Зодуулъя. Йой, Оги энд хэлтэй. Үгүй надад уулзахын тулд боёгоос зөвшөөрөл авд юм аа. Зөвшөөрөл аваа. Зөвшөөрөл авнаа. Э, бурхан минь яана. Хөөш нэг нутаг усны хүмүүс хоорондоо зодолдоод явах ба. За. Хоёулын сайхан барилдчих юм уу? Хамаагүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Барилдвал барилдал. Барилдал та хамаагүй шүү. Энэ надад надад барилдал. Тэгвэл нэг юм тохиръё заяо. Юу тохирохгүй? Хэрвээ чи унавал заяо. За. Отгон тунгалгаас холдчихоорой заяо. Хэрвээ би унавал та хоёроос холдчих. За, Оги сонссон биз дээ. Хүүшээ. Энэ одоо надад барилдал. Боо чи ийм бүрийг тавиад ах яах вэ? За байж. Наашраа. Би угаасаа унаа штэ боёо. Хүүшээ. Яана алтан гэрлээ болооч хүн аллаа штэ. Яана. Йоо, амархгүй. Амраа, амархгүй. Хаач. Амархгүй зэ. Амархгүй зэ. Хүүшээ. Амархгүй. Амархгүй зэ. Амраа. Амархгүй. Унасан. Унасан шүү. Унасан. Унасан за бүгд харсан. Харсан харсан. Харсан биз дээ. Хөөе. Унасан шүү зэ. Амраатай гэдэг чи яах гэдэг юм бэ? Унасан за. Хөө ингэж барилдах юм уу? Барилдсан мэхээсий заяо. Мэхээсээ ямар мэх байдаг юм? Нойтон амуу гэдэг мэх заяо. Заяо. Хөө за бүр онигоо болгочих юм байл та аа. Унасан шүү заяо. За яг дараа таарнаа мó бацаа минь хоёлаа заяо. Унасан шүү чи за. Унасан шүү. Хүүшээ боёо. Чи ямар мундаг юм бэ? Чи бүх хүнийг унагаачлаа штэ. За бол наад чинь намайг дүүгэрдэж мэхийх гээд байсан байхгүй юу? Үгүй чи ямар мэх хийсэн гэсэн бэ? Тэр хүний 13 дахь мэх нойтон амуу гэдэг мэх. Чи Оги! За энэ аадаа би бол бөхтөө энэ үнд бол аа. Оги баяртай мэдээ. Чи яах гээд байгаа бэ хоош? Я боёо. Яах боёо гээд байгаа боёо. Өө хөөрхий зуу татснаас ялгаагүй очлоо. Яах гээд байгаа бэ? Баяртай мэдээ дуулах гээд чинь. Юу юм? Ганзаа Улаанбаатараас ирсэн бэ. Одоо чам дээр ирж ирнэ Оги. Ганзориг. Тий. Ямар гоё юм бэ? Ёстой гоё. За баярлалаа аа. Зүгээр. Би чамайг буруугаар ойлгоо яваад байсан байх шүү дээ. Яалаа гэж тий. Хүүшээ Ганзаа ирсэн гэж. Үгүй чи тосоод байж заа юу. Бид хоёр гээс гэрээр орчоод гараад ирээ заа юу. Ямар гоё юм. Бүжээ аавтай хэл. За. За миний мөн найз. Оо яана ирж штэ. Йоо яана. Боёо. Боёо. Миний найз. Йоо ямар гоё юм бэ? За сайн уу? Йоо аймар эс болцсон аа. Я эс гэдээ бас үг сурцсан аа. За миний найз бол яг хэвэндээ байна уу? Хэвэндээ чи. Биш. Аав дээр очсонгүй найз дээр гүйгээл ирлээ шүү. Тэгнэ штэ. Би ч гэсэн тэгнэ штэ. Тийм үстэй. Тэгдэггүй яадаг юм найзууд. Яа. За Ганзоо. Яасан. Нөө отгон тунгалгаа хүлээж ав. Йоо тэр чи бүр араас нь дагаад бүр сумынхан дор 5 мөнгө олдлоо зодууллаа байли. За одоохон би чамд хүн танилцуулъя. За Гана. ямар Болцсон. За танилц. Манай найз охин. Сайн байна уу? Юу гэж байгаа юм бэ? Найз охин. Биш Ганзоо. Яасан. Чи ингэж болохгүй штэ. За юу сүртэй юм? Чи отгон тунгалгийг харж байгаа гэж хэлж явсан биз дээ. За миний найз их удаан харсан юм байна. Тэгвэл тэгэл миний найз үг ирж штэ. Отгон тунгалаг чамд хайртай штэ Ганзоо. Оги намайг байхгүй оронд өөр хүн амьтантай уулзсан уу? Хэнтэй ч уулзаагүй заа юу. Чи ёстой муухай энэ да. Чамд хайртай отгон тунгалаг за. Юу сүртэй юм? Чи тэгэхэд заа юу. <laughs> Ямар аймар царайлт юм бэ бүр ингэж ирээд. Тоглосон ёо энэ манай хамаатны охин хотод сурдیں۔ Газар үзье гэхлээр дагуулад ирсэн юм. Аа. Бүр аймар. Хамаатан. Ингэж хийгээл. Йоо. Ингэж айх гэж. Йоо ёо. Йоо тэнэг хүн сая тэр хүн дотор тэнэг бодол орж ирж штэ. Отгон тунгалагтай суучихдаг байж гэж бодогдлоо. Болоо. Яаж гурван хүүхэдтэй болгочдөг байж гэж бодогддог байж. За тоглосон юм аа наригсан. За танилц хамаатны дүү. Хэн билээ? Бимба. Бимба. Аа за. Сайхан хөөрхөн охин байж тээ аа. Ганзаа! Цац чи ирж. Ганзаа! Оги! Ганзаа! Дүн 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 хара хара наша. Яагаад вэ? Харин би чамд зориулж ийм бүжиг сурсан юм аа. За гоё байна гоё. Би чамайг ямар их санасан гэж. Би чамайг бүр их санасан. За. Огигоор тоглоё зэ. За. Хоош Оги хөөе баярлах яах вэ? Наа чи бөөр юм болоод юм. Наад Ганзориг чи хотоос найз охин дагуулад ирчээ хөөе чи наа чи. Чимээ Оги! Оги! Оги чимээ яаж байгаа юм бэ? Чи яаж Оги буруу Хойно үтшээ нааш Оги тоглож штэ. Тоглож штэ. Хүүшээ чи ямар Чи зүг ямар аймар машиндаа ичдэг юм бэ чи? Яа, өшин богинохон цаг хугацаанд ямар их үйл явдал болчихвоо сая. Нэгийг шанаадаад нэгийг үүрчидээд нэгийг нүгэл дуудлаа сая. Чи дөр ухаан алдсан бол чи будаа. Дуусаа. Йоо. Яна. Энэ нөгөө хамаатныхан дүү нь гэсэн. Өө дүү нь юм уу? Яна намайг уучлаарай. Би чинь ийм хүн биш шүү. Би ийм бол хөөрхөн хүн байхгүй юу? За. За та хоёр сайхан юм юм ярьцаа юу. Чи газар үзье гэсэн үү? Нутаг үзье гэсэн үү? Хөдөө үзье гэсэн үү? Хөдөөгдөж тийм хол байх хөдөө чи ингээл эхэлж ингээл хөдөөний өвс. Ингээ хөдөөний шоргоолж. Ямар гоё. Ингээд хөдөөний хүн. Ингээ хөдөө. Яна Ганзуу намайг уучлаарай. Би чамд ийм их хайртай байхгүй юу да. Зүгээрээ зүгээр нэх өвдөөгүй за. Яна дүү охины чи үстэй чирэгсэн бол гэнэт ороод иртий. Үстэй чирсэн бол одоо Яна дараа нь яаж царайг нь. Гэтэ одоо чи явахгүй үсттэй. Одоо би хаашаа ч явахгүй заа. За ямар гоё. Ганзоо. Яасан? Бичиг. Юу бичиг? Хэсгийн төлөөлөгч өгч байна. Цэргийн зарлан дуудах хууц гэж байна. Үгүй цэрэгт явах болчих юм уу? Цэрэгт болчлоо. Оо ахиад явлаа юу. За. Оги. Би гялс цэрэгт явчхаад ирье за. За. Чи намайг хүлээж байгаарай за юу. Хүлээгээд л байгаа. Би нээрээ аавдаа хэлчихээд ирье. Би чамайг зөндөө сарсан байж байгаарай за. За. За цэрэгт явах нь байна шүү дээ найз. Явлаа. Хурдлаарай хурдлаарай хой. Хил эзэнгүй байгаа хурдлаарай хой. Боёо та хоёр цэрэгт явлаа даа. Цэрэгт явлаа. Боёо чи цэрэгт очиод цад Ганзоогоо сайн харж байгаарай за юу. Өө ямар ядаргаатай юм бэ тэр чи. Хүн чинь 24 гараад 48 амардаг үсттэй энэ чи. Ар араас нь тулаан хийх чинь ямар хэцүү юм бэ энэ чи. Үгүй чи сайн хардгийг штэ цад харж байгаарай. Харж яа харж харж. За би ганцаараа явлаа. Айгуу тэгээ дараа нь энэ хоёр суугаад төрөөд хүүхдээ харуулах үү надаар чи. Миний хөө. Харж байгаарай харж байгаарай гэл дандаа. Миний хөө. Оо ээж. Эвтэй миний. Очих илүү. Ээж нь дуулаад Тэр юм чи ээж. Эвээ миний хүү чинь одоо Ёстой гоё. жинхэнэ эр хүн болох. Одоо тэглээд ээж. Ээж нь сорогд олохноо энэ голоос нөгөө Ганзориг та хоёр явах. Тий Ганзоотой хоёулаа цуг. Тийм бэ. Миний хөө очиад нөгөө Ганзоогоо сайн хар тийм шүү. За тэгнэ ээж харж. За сайн шүү миний мөгөө. Ээжийнхээ захиасыг биелүүлнэ. Ээж нь хүүдээ нэг ааруул хурууд бэлдээ. За тэгээж замдаа гүлгээ явчих ямар байдгийг. Боёхаа. Явахаар болсон юм уу? За цэрэгт явлаа ах чи юм штэ. Харин тийм ээ би танаас юм гуйх гэж байна. Та Ганзоогоо сайн харж байгаарай за юу. За харжээ. Гуйж шүү. Харжээ харжээ. А Цэрэгт явна гэсэн. Цэрэгт явлаа ах нь. Баяр хүргэе. За. Нээрээ Ганзоогоо сайн хараарай за. За харжээ дөө харжээ ямар хэцүү юм бэ? Намайг ер нь загх хүн байна уу байхгүй юу гэж. Намайг ер нь хэн харж хандаж явах юм бэ? Гэхдээ миний нутгийн уул ус намайг харж хандаж явах байлгүй дээ. Нутгийн уул ус минь ээ. Шувууд минь ээ. Хүүгээ юу гуай юу Ганзоог харж гэж юу гэсэн үг вэ? Харин намайг харж яваарэ. Монголын үйлдвэрчний Оны ганцхан удаа. Оо яасан? За эргэлт ирсэн байна даа өөй. Эргэлтээ. Оруулаач дээ. Үйлдвэрч чи эргэлтийг оруулдаг юм байгаа сте мангара. Мангар юм ааши. За эргэлт ирж байна даа. Хүүе. Мөн байж тээ миний Сайн уу найз минь. Ой. Чи чи Монголд байгаа юм? Байгаа штэ. Чамайг чи хүмүүс хэлэхээр Сирлион Мирлионд явцсан болов уу гэж бодлоо би. Яалаа гэж дээ. Энхийг сахиулагчдын бас дотроо муу юм бодож л байлаа бас. Аа. Нэг мэргэн бууч суманд өртчихгүй л гэж айж. Найз нь Монголд нэг жилийн алба хааж байгаа штэ. 3 4 жил болцсонгүй. Аа, удлаа штэ. Зэвгийсэн зэрэг болжээ. Гоё гоё болсон мөн үү? Надаас дүү юм байгаа штэ. За яах вэ найз. Энд нэг жоохон Хээ. Чоко п п п чи юу лээ? За баярлалаа найздаа. Чоко бай. Аа за. Архи мархи болохгүй үстэй. Болохгүй штэ. Яаж арми яаж болж байна чи болохгүй шүү. Ёстой болохгүй юм. Аа. Яасан? За чи надад баяр хүргэхгүй юм. Юу яасан? Хүнтэй суусан. Хүүе! Баяр хүргэе найзаа. 46 хүрж ажил хүнтэй суулаа. Баяр хүргэе. Хүүхэдтэй болсон. Үү, баяр хүргэе. Өвөө болсон. За солиороод байгаарай чи зүгээр. Нэр Тэртээ байгаарай тэнийг юм яриад байгаа юм. Бүр хойдоо болсон. За бид мангартаа байгаарай чи зүгээр. Үгүй чи. Аа. Би ч 46 хүрж хүнтэй суулаа ш. За. Өөрөөсөө 6 эгч хүнтэй суулаа. Аа. Миний хань чинь сайхан хүүхэн. За. Жинхэнэ сайхан хүүхэн. Аа. А томоо болсон охинтой юм уу? Оо, Хүний амьдрал байх. Амьдрал шүү дээ найз. Бүр том болсон. Бид хоёроос амьдрал гуйх юм биш. Өөрөө өөрийг аваа явж байгаа. За. Станцад инженер хийдэг. Оо за. Би чинь хойд аав, сайн хойд аав шүү. Чи эр хүн юм чи сайн одоо болно шүү дээ найз. Чи эхнэр бид хоёр чинь хойд дагвар охиноо дүүтэй болголоо шүү дээ. Тийм биз дээ. За баяр хүргэе найз. Аав чамайг нээрээ асууж ил. Аавынх нь би хаа сайн биз дээ. Аав сайн. Оо. Аав хүнтэй суусан. Тийм үү? Тий. За аав нар баяр хүргэе яа. Аав харин манай дагвар охинтой суучдаг байгаа. Салаа. Юу вэ? Хүний амьдрал гэдэг үнэхээр баялаг байдаг юм байна өө. Чи аавыг мэднэ шүү дээ. Станцад байдаг. Нэг өдөр авгаагаа дагуулад ирлээ гэж бөө юм бэлдээд нэгсэн. Дагвар охиныг дагуулад ороод ирсэн. За. Нэг л өдөр аавынхаа хадам аав нь болчих юм гэж. Би нээр сонир байгаа үстэй. Эхлээд би хүүхэд гаргаж аавыг өвөө болгоод. За тий. Аав хүүхэд гаргаад намайг өвөө болгочихдог байгаа. Хүүхэд гаргасан юм аа. Тий. Өвөө болцоо. Ой, тэгэхээр танай хүүхэд чинь танай аав юу болж байгаа юм бэ? Төрсөн дүү нь юу вэ? Харин их сонин сонин болоод байгаа байхгүй юу яриад байгаа вэ? Чи хар л да. За. Манай гэрт дөрвөн том хүн, хоёр хүүхэд байгаа байхгүй. Тэгж байгаа. Тэгэхэд хүний тоо нь бол 6 л байгаа. Сургууль амьдарч байгаа юм биш үү тий. Цөөхөн ороод ирэхээр манайх ч бараг 30-аад хүн болчихдог байгаа байхгүй. Жишээл нь над дээр ирэхэд айгүй олон орон тоо. Аа өвөө, хадам аав, хойд аав. Энэ тэгээд хүүхэд хүүхэд гэрээ. Цөөхөн орж ирэх гурав ухаалаад гурав болчихж байгаа. Аав нь бэ би байна. Өвөө нь бэ би байна. Аа гээд ухаалаа. Ой, тэгээд чамайг аав чи гэртээ байхдаа юу гэж дуудах вэ? Миний хүн хадам аа юу гэх вэ? Мэдээж юу аавыг аав л гэж штэ чи. Найз нэг юм асууя. За. Яава. Бэр гуйхдаа хэнээс гуйх вэ? Тэр наадах чи бодоогүй юм биш үү? Хэнээс? За ямар ч байсан баахан хадаг тавьж байгаа л зааваа хэллээ шүү гээл тэгэл яг бах та тий. А тэгэх л байлгүй дээ. Цагаан сараар бол хань гоё. Айл майл хисэл төгжин мөгжин байхгүй. Оо за. Ширээ тойрол заав энд очлоо. За манайх руу явлаа гээл. Оо цомхоо гэртээ ингээл гэр дотроо. Найз дахиад нэг юм асууя. Юу вэ? Бодохоор инээд дүрээд байх. Яг хоолныгоо дээж хэн нь идэх вэ? Аавдаа л өгөөд байна л даа. Одоо бас тийм ээ бас орон тоо ихтэйгэр бол би л идмээр байгаа юм да. За аавыгаа чи юу гэнэ үү? Аав хүргэнийгээ юу гэнэ чи? Манайх нэг ийм л амьдралтай байх за. Хүний амьдрал гэж баяр. Ой ой чи хаачих нь өөш. А би хаана а тэндээс ийшээ орж ирсэн шүү дээ. Ингээд толгой хувцас салаач та чи одоо. Цэрэг салбааж байгаа шүү дээ. Мэдлэг юу яриад байгаа юм бэ? Орон тоогоо яа гэж ич. Өвөө. Өвөө. Юу? Битгий шинэхэн өвөөг цочирдуулаад байгаарай. За Ирнэ өшөө би сайн бодоорой. Баяртай найзаа. За яг вэ хүний амьдрал юм чинь ямар амаатай. Хүш хэрэгэлтээ авчихсан уу? Авчлаа. Ёстой гоё. Хүш нэг юм асууя. Аа. Манай цэргийн ангид төмөс арилгагч машин гэж байна уу? Байгаа штэ. Хаана? Чи биш штэ. Юу гэж байгаа юм? Үгүй чи шинэ цэрэг биз дээ. Тийм шинэ цэрэг. Тэгэхээр чи хамгийн сүүлийн үеийн загварын төмс арилгадаг машин байхгүй юу? Аа. Өөрийнхөө машиныг мэддэг юм чи шүү дээ. За. Ой, найз нь чамаас нэг юм асууя. За. Найз нь шүлэг зохиож байгаа байхгүй юу? Гоё шүү. Би нөгөө бичиг үсгэндээ айгүй муу штэ. За. Тэгээ нэг үгээ холддог бай. За. Цээж бичдэг үлээ, чээж бичдэг үлээ? Чи зүгээр цээжин дээр байрладгаар нь мэм гэж. Мэм ээ. Тийм. Үгүй тэгэхээр утга нь алдагдаад байгаа юм аа. Яаж юм? Чи сонстоо. За. Эх орноо би мэмээр хамгаалнаа. Тийм байгаа үстэй. Тэгэж болохгүй шүү. Ямар малаа сонсож байгаа шүү дээ. Болохгүй. Ой, найз дахиад нэг юм асууя. За. Манай нөгөө салааны хоёр нөхөр байна шүү дээ. Хэлгэлдээ л яваад байдаг. За тэр хоёр. Тэр хоёр жинхэнэ найзууд уу? Тэр хоёрын найз гэж юу байд юм? Найз хөөе. Чи ари хүнд найз гэж байдаг гэж ойлгоод байгаа юм. Найз байхгүй зөө байхгүй шүү. Тийм үг байдаг шүү ингэчээ. Тийм үг байдаг шүү зөө. Үрдийн найз үнэнч нөхөрлөл гэж байхгүй. Гагцхүү ашиг сонирхол гэж байдаг гэсэн шүү заа юу. За чи намайг сонирхоод байгаа юм шиг зааш. За чи өөрөө гоорой. Хөөе хоёулаа тэр хоёрыг чадах уу? Яаж? Чи яваа сургуультын мин аваад ир. Сургуультын үү? Нөгөө газар тавьдаг дэлбэрдэггүй сургуультын мин байдаг штэ. Та хоёр чи байнга энэгээр хэлгэлцэн явж байдгийн. Айгүй л нэг нь хөөе андуураад мин дээр гიშг чинь тэгэхээр жинхэнэ харан танигдаад найз үгүй мэдэгдэнэ заа юу. Дуран дээр. Тэгээ жинхэнэ найз үгүйг шалганаа хоёулаа. Хайцхан уу? Чамайг дагаад явж байна. Би энэ касараа орж ном уншлаа. Чанга уншиж сонсоо сууч. Гоёо. Аа. Чи хар даа. Яг хоёулын шиг ижилхэн аавын хүүхдүүд аль пааж. Тэгээд яагаад хүн дагаа яваад тээ? Яг яв. Нутгийнхаа нэгийг дагаад явж л байл дээ чи. За тэгвэл чи яв би чамайг дагая. Явах газар байхгүй юм л да надад. <laughs> Ямар ч юм бэ? Яг үгүй хоёулаа би нэгээ бараатаад явж л байл дээ. Юу нь болдгоо юм бэ? За тийм ээ тий хоёул угаас нэг голын сайн. Тийм шүү дээ. Нэг голын хоёр юм чи тийм биз дээ аа. Хоёулаа зүгээр найз нөөц одоо ачаар оръё. За. Найз цэрэг дээрээ бас таргалж магадгүй нэг жоохон томдуулаад авчихсан чи бүр тураад бүр жижигрээд байна яана. Үш нэрээ наад хувцас чинь бараг таардаг байсан. Арай л том уу? Харин яг таргалах байх гэж бодохгүй юу? Цагийн хоолнд ороод явчихвал юун дээр гიშгч вэ? Үгүй ээ. Аа? Тамхи байлаа. Тэр юу гэж юм? Аа? Юу вэ? Минжүүлсэн талбай. Юу вэ? Минжүүлсэн талбай. За чи хөөш бөмбөгөн дээр гიშгсэн юм шүү мин дээр хөөш. Юу вэ? Э чи яг сургуультан дээр үзэж яг ийм юм байсан шүү дээ. Үгүй урдны ийм байв гэж яах юм бэ? Хашаанаас гараад хэрэггүй байсан шүү дээ. Аль би ингэж дуулаад гэж юм байж заа. Үгүй салгаж чадахгүй шүү дээ. Яна одоо яана. Яах юм бэ? Одоо яана. Би яах юм бэ? Яах вэ? Яана. Одоо айгуул энэгээр холбоотой байгаа айгуул боо юм болтоо. За ер нь ингэ. Миний найз яв. Чи ээж дээр оч. Харин миний аав охин дүү Огид намайг хайртай байсан гэж хэлчихээрэй. Би яах юм бэ? Юу гэж байгаа юм бэ? Намайг очихоор чамайг нэхнэ штэ тэд нар. Би тэд нар дээр юу гэж хэлж очих юм? Хамаагүй хамт дууссан ингээд дуусаа. Чи яаж байгаа юм бэ? Яа би хамт дууссан. Хоёулаа нутаг уснаасаа цуг ирсэн. Би очиод яаж хүний нүр хар ээж Битгий ээж байж наана байж. Дарин дээр давс давсан дээр ээж чи үчимтэй бас. Ээж байж байгаарай. Битгий хөдөлгөөрэй. Байж байгаарай. Миний хөө. Ээж минь яаж явам дээ? Хөө яаж яваа гэж хүүгээ санаад нойр хүрэхгүй байх чинь. Ямар сайхан цэрэг одоо вэ? Миний хүү нөгөө дарга нь хаан дарга шатав дээр байгаа ээж. За. Хашаанд байгаа. Ойлголоо. Ээж нь хүүдээ чөлөө аваадахыг Чөлөө. За уулзалтын байранд байж ээж. Очихгүй ч байж магадгүй те. За ингээд дуусъя заяа. Чи яаж байгаа юм бэ? Өнгөрөө хамаагүй. Үгүй чи сая явчих байсан шүү дээ. Ээж очингууд нааш хүмүүс ирж магадгүй. Ганзаа! Ганзаа. Оги, оги ээж. Наа ээж тарь дээр давсан дээр ээж дээр оги чүчмдээ бас. За битгий хөдлөөрэй. Ганзаа санаад хүрээд ирлээ. Уулзъя. А энэ чинь уулзч болдгоо. Уулзалтын байран дээр уулзтیں۔ За. Тэгвэл би очиод байж хурдлаарай заа юу. За тэг. Йоо яах вэ? Оо чи яаж юм бэ? Яасан бэ? Чи явчихгүй яасан юм бэ? Би яаж чамайг орхиж явах юм бэ? Яас хэцүү юм бэ? Би чи бодол тоо. Чи бид хоёр чинь нэг голын ямар сайн найзууд билээ. Хар багасаа л хоёулаа би. Аа юу вэ? Яаж наа хоёулаа? Яаж байгаа юм бэ чи? Балархаж чи явдгаараа яваа. Үгүй болохгүй шүү дээ боёо. Дуусаа ингээд яваарай. Юу вэ? Цаашаа бөмбөг би. Цаашаа. Яасан? Бөмбөг. За басаа басаа юм. Оо дүрдээ наа чи зүгээр сургуультын минь дэлбэрэхгүй ой. А дүрдээ итгэцэн. Цаашаа бай бид хоёр. Хоёрын зүгээр ой. Найз майз гээд сүржигнээд яваад байдаг болохоор чи бид тэр шалгасан ёо. Жинхэнэ найз үгүй чинь. Аа бас шалгалтанд унахгүй бас жинхэнэ найзууд байна бас ой. Ямар муухай юм. Аа дүрдээ итгэцэн. Цаашаа бай дэлбэрлээ. Яа. Ойш. Жинхэнэ найз байгаа л ёстой ой. Ямар муухай юм бэ та нар? Өө энэ тоглоом чи хатууж штэ. Арайчтэй. Йоо тэрүүг орцсон юу болов сая аа? Сандарлаа шүү. Ээж оги моги хөөгөөл одоо. Йоо өстө балархсан шүү. Харин тий. Йоо. Гэхдээ миний найз ч бас тулсан үед гоё найз шиг зан гаргаж шүү. Тэгэлгүй яах юм. Харин би доор нь чи дээр нь байсан нөгөө юу? Үгүй найзын сэтгэл бол доор нь байсан шүү дээ. За за. Йоо түрүү чи намайг яв гэхэд яваад огтой сууждаг ч юм уу ч гэж бодогчлээ л. За юу гэж тэ. За болоо найз нь чамд итгэн шүү дээ. Тэгэлгүй яах юм чи. Чи бол миний уйлахад нулимсыг минь арчдаг. Тэгэн шүү дээ. Урвахад гомдлыг минь хуваалцдаг. Баярлахад сэтгэлийг минь ойлгодог. Баашлах занг минь мэддэг тийм л найз шүү дээ. Тийм чи бид хоёр шиг өчнөө олон сайхан залуучууд нөхөрлөж байгаа. Тэгж байгаа. Хоёулаа жинхэнэ найзууд шүү дээ.